Өглөөний мэнд хүргэе. Номлогчийн үгс номын 7-гийн 8 дээр хэргийн төгсгөл нь эхлэлээс чухал. Сэтгэлийн тэвчээр нь хэрхүү зангаас эрхэм гэж бичсэн байдаг. Тэгэхээр аливаа нэгэн зүйлийн төгсгөл нь эхлэлээсээ чухал гэдгийг Библи үргэлж сануулдаг. Энэ өглөө таны өглөө яаж ч эхэлсэн байж болно. Уур уцаартай, гомдол гунигтай, жоохон тиймэрхүү эхэлсэн байж болно. Гэхдээ та тухайн өдрөө хамгийн сайхнаар эзэнтэй хамт дуусгаарай. Шөнө унтахаасаа өмнө та эзэнд өөрийгөө даатган залбираарай. Таны энэ өдөр оройн талархлаар дүүрэн байх болтугай. Эзэн таныг энэ өдрийн турш удирдан чиглүүлэх болтугай гэж эзний нэрээр ерөөж байна.